Мөнэс доктор та байнгын татвар төлж байгаа нь 22,000 орчим аж ахуй нэгж би 50,000 гаруй аж ахуй нэгж яагаад татвараа цаг хугацаанд нь байнга төлөхгүй байна вэ гэдэг асуулт судалгааны үндсэн дээр гарч ирлээ. Компаниуд татвараа төлөхгүй өршөөлийн хууль хүлээдэг залжин байдлыг улсын хурал өөрөө бий болгосон уу? Энэ сэдвийг сэтгүүлч хөтлөө. Зах зээлийн нийгэмд шилжсэн улс орнууд энэхүү өршөөлийн хуулийг огт хэрэгжүүлдэггүй юм байна. Харин төвлөрсөн төлөлгөөт эдийн засгаас зах зээлийн эдийн засаг руу шилжсэн Оросын холбооны улс, Болгар, Чех зэрэг орнууд өршөөлийн хуулийг хэрэгжүүлдэг юм байна. Гэхдээ манайх шиг тэд 10 жил болохгүй өршөөдөг юм биш. 15-аас 20 жилийн давтамжаар энэ хуулийг гаргадаг юм байна. Гэтэл манай улс 8 жил болоод өршөөж байгаа энэ нь нийгэмд шударга биш байдлыг үүсгэж байгаа юм а. Хөрөнгөө нуусан хүн татвараа төлөгөө компани өршөөнө гэж хууль гаргаж байгаа шүү дээ. Тэр үгсээ саад утгаарны хэлэр юм. Одоо хөрөнгөө нууж болно. Татвараа төлөхгүй байж болно. Хэсэг хугацаа дараагаар таны өршөөч болно л гэдэг тийм л одоо ойлголтыг бол нийгэмд өгөөд байгаа хэрэг л дээ. Энэ бол маш шударга биш байдал. 7-8 жил болоод өршөөгөөд байвал Монгол Улсын төсөв татвар төлдөг компани байха болно. Монгол Улсад үйл ажиллагаа явуулж байгаа нийт компаниудын 80 орчим хувь нь тогтмол татвараа төлөхгүй байгаагаас харахад Монголд татвар төлдөг компани тун цөөхөн болж харагдлаа. Татвар төлсөн нь хохироод татвар төлөөг нь хожоод байгаа энэ байдлыг улс төрчид мэдэж байгаа мөртлөө яачиж залруулж чадахгүй байгаа юм. Үнэхээр санаатаагаар зүгтцсэн хэсэг нь бол 101-1-2 хувь байгаа. 1-2 хүнийн асуудыг л ярьж болохос нийт одоо манай аж ахуй нэгжүүдийн яваад байгаа 80 гаруй мянган аж ахуй нэгжүүд байгаа. 80 гаруй аж ахуй мянган нэгжүүдийн 50% нь одоо шударгаж татвар төлөгч зүгтж байгаа гэж ойлгуул бас юм дүр. Татвараа төлөхгүй лоо унждаг, орлогоо нуун дарагдуулдаг залхаа луурчин компаниудыг төр толгойг нь илээд бүр тусдаа тэдэн зориулсан хуулийг хүртэл гаргаад байгаа. Харин шударгаар цаг хугацаанд нь хуулийн дагуу татвараа төлөөд байгаа компаниуд төрөөс дэмжлэг үзүүлэхгүй байгаа юм а. Энэ бүхнээс харахад улсын хурлын гишүүд өөрсднөө шударга биш байна. Одоо хувийн өвчлөл дээр хамгийн их том ачаалл өгдөг одоо орлогын аж ахуйн нөхцөл орлогын албан татвар, нөгөөх нь нийгмийн даатгалын шимтгэл байж байгаа. Тэгэхээр яг бусад улс орнуудад бол энэ эдийн засаг хөндөрсөн үед бол аж ахуйн нөхцөлтэй татврын өршөөл зарлахаас илүү одоо яг тэр хамгийн гол зардлын гол нэг хэсэг болж байгаа тэр орлогын албан татвар, аж ахуйн нөхцөл орлогын албан татвар нийгмийн даатгалын шимтгэлээс нь тодорхой хугацаанд чөлөөлдөг. Эсвэл тодорхой хугацааны хугацаа өгдөг. Одоо шинээр үүсэж байгаа компани эхний 3 жилдээ одоо орлогын албан татвараас чөлөөлөгдөв. Их мэтлэнгээр иймэрхүү бүх аж ахуйн нэгжид тэгш хэрэгтэйгээр ийм одоо зохицуултууд байдаг. Ер нь бол татврын өршөөл бол санч талтай бас мууч талтай. Хэдийгээр өнөөдөр татврын үртэй компаниудыг өршөөнө гэж хууль нь тусгаагүй. Гэхдээ эдийн засгийн илт бод байдлыг хангах тухай хуулиараа татвард төлөх орлогоо нуусан бол ил гаргаад тэр түүнийг нь өршөөнө гэсэн заалт байгаа юм а. Энэ бол үртэй компаниудыг шууд утгаараа өршөөнө гэсэн үг юм. Одоо талд эдийн засгийг илрүүлэх зорилготойгоор өршөөлийн эдийн засгийн илт бод байдлыг хэлсэн шүү дээ, тийм ээ. Гэхдээ талд эдийн засаг маань өөрөө өнөөдөр судалгаагаар үзэх юм бол одоо яг ингээд талд эдийн засгийн албан бус секторын ажилтдаг хүмүүсийн ихэнх нь бол 50-аас илүү хувь нь энэ байдлаас статус квод энэ байдлаа сэтгэл хангалуун байна гэсэн үг дүн гарт. Тэгэхээр тэр хүмүүс учир зүггүй юм хүмүүс нээж илрүүлэл гаргадаг нь өөл бол. Хүн бүр ижил тэгш эрэхтэй ардчлалын нийгэмд амьдарч байгаа гэж байгаа боловч яг үнэндээ татвар төлдөг нь хохироод төлөхгүй унждаг муу санаатнууд нь хожоод байгаа нь энэ нийгэмд ил болсон асуудал.